Монголын бараг шун компани хамт олон сарны баяр хөөрөх болон тав дээр нэмэхнийг урамшуулал тодтолтойгоо зарлаад байна. Гэр бүлийн гишүүн бүрийн эрүүл байх үндэс болсон бараг шунаа сонгож зочидтой билгэлээрээ. Монгол Алтай бараг шууны хамт олон уламжлал болгон саршны баярыг тохиолдуулан урамшууллалтай худалдаагаар хэрэглэгч нартаа билег барьдаг билээ. Тэгвэл энэ удаад савлгаанда 10 ширхэг болон 30 ширхгээр савлагдсан шууд ууч хэрэглэдэг бараг шуунда 5 дээр нэмэгдэх урамшууллал худалдааг зарлан цагаан сарын бүх үзэсгэлэн худалдаагаар худалдаалж байна. Эдгээр бүтээгдэхүүн нь хүнд бэлгэлэхэд маш тохиромжтой, гоёмсог, сав баглаатай төдийгүй үнийн хувьд маш боломжийн хэмт буюу олон жилийн турш үнийн нэмэлгүй анх худалдаалагдаж байсан үнэ тогтмолтойгоор хадгалж ирсэн даваатай юм. Хайрцагандаа 10 ширхэгтэй бараг шун 12,000 төгрөг бол 30 ширхэгтэй бараг шун 30,000 төгрөг, харин 100 милтэй өтгөн ханд нь 40,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн ханиад томноос үрдчлэн сэргийлэх бааны эрдэс нундаг бараг шунтай цай, үе мөчний наалт зэрэг хэрэглэгч үйлчлүүлэгчдийн байнгын хэрэглээ болсон өндөр үр дүнтэй бүтээгдэхүүний сонголтууд ч бий. Илдэв химийн гаралтай болон импортын ийм бэлтгэл бус харин байгаль эхийн төгс бүтээл болсон бараг шууныг сонгон хайртай дотны хүмүүстэ өндөт зочидтой бэлгэлэх нь хамгийн зөв эрүүл мэндийн очил бодлолтой сонголт бол чадна гэдгийг санал болгохтой таатай байна. Би Монгол Улсын бараг шууныг ээжтэй нэг авч өгчээсээ хэрэглүүлээд тэгээд үе мөчөнд аягүй сайн юм бэлээ. Төрөө жил бас бэлгэнд авч өгсөн. Хүшин настай хүмүүсээс илүү бас залуучууд хэрэглэхэд их зүгээр юм бэлээ. Дархлаа дэмжид. Үнэн нь бас аягүй боломжийн. Ингээд 6 ширхэг бүтээгдэхүүн нэг 60,000 төгрөг чинь нэг нь 100,000 төгрөг. Айгуу боломжтой санагцаа. Бараг шин шингэн бэлтгэлийг ууж хэрэгэлсэн үе мөч маань өвддөг байсан. Одоо бол үе мөч маань өвдөхөө байсан. Цагаан сараар ижи аа эмээ өвдө бараг шинаа бэлтгэлээрээ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиад Монгол Алтай бараг шууныг бэлгэнээ сонгохыг уриалж байна. Гэр бүлийн гишүүн бүрийн эрүүл байх үндэс болсон Монгол Алтай бараг шунаа сонгож зочидтой билгэлээрэ. Захиалах утас 99 техник 33 23 99 94 55 45.